хөргөрийа. За уулын мэдүүлэх эрдэнэ төлөвийн одоо асуудлыг бас хэлж байгаа дээр хэд хэдэн асуудлыг тодруулъя гэж бодж байна. За уул уурхай хүнд төлөвийн сайд асуулт байна. За одоо манай эрдэнэ төлөвийн үүсмэл ордыг ашиглаж байгаа 2-3 аж ахуй нэгж, 4 аж ахуй нэгж байна. Янз янзын технологиор. Тэгээ яг нэг компани нь бол олон нийтийн оролцоотой буюу 24,000 хувьцаа эзэмшигчтэй. За бусад нь бол одоо цөөхөн буюу ганц нэг одоо хувьцаа эзэмшигч оролцогчтой компаниуд байгаа. Тэгэхээр ер нь цаашлаад бид нар энэ овоолгыг хэрхэн ашиглах юм бэ? Ингээд ганц нэг компанид өгөөд байх юм уу? Илүү тийм технологийн шийдэл рүү явсан үр өгөөжтэй эцсийн одоо бодит бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх үйлдвэрлэлийг бий болгосон энэ хэлбэрээр ажиллах юм уу? Энэ дээр засгийн газар ямар байршаатай байгаа? Ер нь цаашлаад энэ ашигт малтуулын тухай хууль дээр бид нар яг энэ чиглэлийн өөрчлөлтүүд хийх шаардлага байгаа гэж би харж байгаа. Энэ дээр нэг хариулт өгөөч. За хоёрдугаарт нь Эрдэнэ компани зис гаргаж яваад түүгээ цуваад зис утас үйлдвэрлэж байна. 57 нийт төрлийн зис утас үйлдвэрлэж байгаа. Ер нь бидний үндэсний үйлдвэрлэлээ дэмжин гэж яриад байдаг ямар бодтоогоор дэмжих бодлогыг барих юм бэ цаашлаад. Жишээлбэл бид татварын бодлогоор энэ үндэсний үйлдвэрлэлээ дэмжих бодлогод байж болно. Бид цаашдаа энэ талаар хийх ямар одоо зүйлийг хийгээр зорж байгаа юм. Импортоор орж иж байгаа одоо энэ утаснуудыг орлох бүтээгдэхүүнийг Эрдэнэтд үйлдвэрлэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар импортоор орж иж байгаа энэ утаснуудын татварыг нэмэгдүүлэх, энэ дотооддоо үйлдвэрж байгаа энэ утсаа зах зээлд өргөн хэрэглээнд хэрэглэх Монголынхаа дотоод хэрэгцээ хангах боломж тал дээр манай уул уурхай юм яг ямар бодлого барьж байгаа засгийн газар цаашлаад энэ дээр нэг хариулт өгөөч. За 3 дугаарт нь уулын мэдүүлэх Эрдэнэт үйлдвэрийн захирлаас удирдлагаас асуух гэж байна. Эрдэнэтд тулгамж байгаа асуудал бол цагаан тоосны асуудал. Олон жил яргэж байгаа. Одоо сүүлийн үед бол нэлээд асуудлууд болж үүссэн. Ард иргэд нэлээд бухимдал байгаа. Асар их салхитай үед асар ихээр дэгдэж байгаа. Энэ бол өөрөө байгаль орчныг дороотуулж байгаа, тэнд амьдарч байгаа иргэдийн одоо эрүүл мэндийн асуудал нэлээд сөрөг нөлөөлөлд үзүүлж байгаа. Ер нь энэ цагаан тоосыг дарах бүрэн боломж байгаа юу? Ямар технологийн шийдлээр одоо энэ ажил дээр ажиллаж байгаа юм бэ? Ямар хэмжээний хөрөнгө оруулалтыг зарцуулах гэж байгаа. Иргэдийн энэ нийгмийн асуудал, энэ аюулгүй амьдрах нөхцөл байдлыг бүрдүүлэх тал дээр ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийх юм? Ямар ажлууд хийхдэг гэж байгаа вэ? Өнгөрсөн хугацаанд яг цагаан тоосыг дарж устгах дээр ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн бэ? Ямар бүтэнгүүд гарсан? Гэдэг дээр нэг хариулт өгөөч. За, Ачитех, Эрдэнэгэд компаниуд ингээд тал талын хувьцаа эзэмшигчтэй явж байна. Цөөхөн идэв хүмүүсийн хувьцаа эзэмшигчтэй. За, Цэсэрдний хөв гэж компани бол 24,000 хувь иргэдийн хувьцаа эзэмшигчтэй. Энэ бол одоо байгалийн баялагт одоо Монголын иргэн байгалийн баялагтай эзэн байна гэдэг зарчим руу нэлээ нийцсэн тийм шийдэл үйлдвэр болж байгаа гэж харж байгаа. Тэгээ төрөүний яриагаар бол одоо үйлдвэр бас 34% нь одоо эзэмшнэ гэдэг асуудал ярьж байгаа юм шиг байна л да. Энэ өөрөө яг тийм боломжтой зүйл үү? Тухайн аж ахуй нэгж өөрөө яг юу гэж үзэж байгаа юм бол энэ тал дээр яриа хэлцэл хийсэн зүйл байдаг юм уу? Миний бодлоор бол 24,000 хувьцаа эзэмшигчд бол баггүй тоо. Тэр хүмүүс хувьцаа эзэмшиж байгаа энэ үйлдвэрийг бид нэр харин 34% гэдэг тийм эзэмш уулын бажилах Эрдэнэ төвд 34% эзэмшилт гэдэг нэг асуудал тавих шаардлагагүй гэж харж байна. Илүү харин тэр нээлттэй олон нийтийн компанийхаа зарчмаар явах нь иргэдтэй төгөөжтэй улс орнодоо ч өгөөжтэй байна гэж харж байна. Энэ тал дээр тавхны бодлыг сонсъё. За баярлалаа. За Улсын хурлын 2 дугаар тойр буюу Орхон аймгаас сонгогдсон гишүүн Батлуг төгсөн. Тэгээ агуулгаараа бас нэлээ өргөрөөтэй асуудлууд асууж байна. За, эхлээд хэн хариулах вэ? Сайд хариулах уу, тэ? За, Ганбаатар сайд хариуллаад нэмээд ажлын хэсэг хариулъя. За, маш товчхон хариулъя. Ер нь бол энэ овоолгуудаа бол чаашд бол эрд төлдөр өөрөө л ашиглах хэрэгтэй гэсэн байр суурьтай байгаа. Яамны байр суурь шүү дээ. Энэ бол засгийн газрын байр суурь. Тэгэхээр овоолгынхаа асуудлыг Эрдэнэ төлдөр өөрөө ашиглаад явах ёстой. Хувийн компаниуд тодорхой ашигтай ажиллаад болоод байгаа Эрдэнэ төлдөр ч гэсэн энийг өөрөө ашиглаад явах ёстой. Тэр зэс Эрдэнэ хувь гэдэг дээр ер нь бол уул уурхай яамч гэсэн тодорхой чиглэлийг Эрдэнэ төлдөрт хөрвүүлсэн байна. Чиглэл барьж ажиллаж байгаа гэж бид бол итгэж байгаа. За, хуулийн дээр бол ер нь үүсмэл ордын зөвшөөрөл гэж бол байхгүй. Шинжилсэн найруулга дээр боловсруулалтын үйлдвэрийн зөвшөөрөл гэж л байгаа.
Тэгэхээр хуулиар бол ер нь бол үйлс мэд ордын зөвшөөрөл энэ гэдгийг бол шинжилсэн хариулахаар бол хаач байгаа. Тэгэхээр баяжуулаад явах ёстой гэсэн юу баяжуулах зөвшөөрөл авах ёстой гэсэн юм байр суурьтай бол ба. За мэдээж засгийн газраас аж үйлдвэрчлэлтийн үндэсний хороо гэж байгуулагдсан. Үндэсний хороон дараагаар би ажиллаж байгаа. Сая өнгөрсөн 14 онгийн өмнө бид нар бас үндэсний зөвлөгөө байгуулсан. Яг таны асууж байгаа асуултны дагуу бид хамгийн нэгдүгürt гангийн үйлдвэр, тэгээд зөв сайдлуулах үйлдвэрийн асуудлаар Бадам сүрэн захирал, өмнө одоо Эрдэнэтийн захирал байсан Бадам сүрэн захирал одоо энэ дэд хороог хариуцаад ажиллаж байгаа. Зөв сайдлуулах талд нь. За ингээд одоо хоёр дахь өдөр бид нар дараагийн хуралдаан болно. Одоо энэ эх хоёр дахь өдөр 13 гэсэн үг. Тэгээд үлрэлдээ нэг удаа оролдоно. Ер нь бол бид ойрын үед шийдэл гаргахын төлөө байгаа. Зөв сайдлуулах таны хэлсэн утас хийх, катодын зисээ дотоодоо үйлдвэрлэх, зис дотор байгаа баяжмлуудаа ялгаж авах. За үе толгой ярих юм бол энэ дотор бол зөндөө юм байгаа тий алтаас ихсүүлээд. Тэгэхээр ийм одоо байр суурьтай засгийн газар ажиллаж байгаа. Тэгээд бид одоо ядаж шийдэл гаргаад ядаж нэг эцсийн тэнцүү гаргахыг одоо хүсэж байгаа. Биднэрт байгаа тэнцүү бичиг баримтууд ихэнх нь 10 жилийн өмнө өнөөдрийн одоо хүний хүсэж байгаа зүйлээс шал өөр бүр одоо тэндээс бараг аваад тах тоо баримтч байхгүй ийм зүйлүүд бол байгаа. Тийм учраас одоо хүн өрөнгө оруулыг эхлэлд одоо үзүүлэх бичиг баримтгүй байгаа. Тэгээд бид бол энэ тал дээр бол үндэсний хороо тодорхой төвшөлтэй ажиллаж байгаа. Яндан захирал бас үндэсний хороонд орж ажиллаж байгаа гэдгийг хэлье. Ер нь бол Монгол Улсын засгийн газрын байр суурь бол боловсруулах үйлдвэрийг хөгжүүлэх таны яг түрүүний хэлсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх талд нь байгаа. Гэхдээ бид үндэсний хороо бол яг эдийн засгийнхан ач холбогдол. За тэгээд одоо тэр дагалдах бүтээ одоо гарч байгаа ортоо одоо хий одоо ян занзын асуудал ус захиргааны асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэдэг талаас нь одоо ерөнхий сайдд танилцуулна. Одоо энэ ондоо багтж танилцуулах ийм үүрэгтэй ажиллаж байгаа. За баярлалаа. Имх юм. За асуултанд нэмж хариулъя. Яндан захирал. Ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. За батлууд гүшиний асуултанд хариулъя. Энэ цагаан тоос бол яхаггүй альбиа уулуурхаан үйлдвэрийг дагаад овоолго дээр ялангуяа манай улс шиг хуурас сэрүүн уурын амьсгалтай юм улсд бол бас энэ гардаг. Дэлхийн бусад уурхаанууд дээр ч гэсэн байдаг. Дэлхийн бусад уурхаан онцлог бол энэ сурчлын бүсийг үйлдвэрлэлийн талбайгаас бол нэлээд хол газар байршуулсан байдаг ийм онцлогтой. За манай хувьд бол энэ цагаан тоос бол 2000 оны ихэнх үеэс бол энэ асуудал нэлээд хурцаар тавигдж эхэлсэн. За орон нутгатайгаар хамтарч ажиллах ажлын хүрээнд 2019 онд одоо цагаан тоосны чиглэлээр Эрдэнэт үйлдвэрт зөвхөн цагаан тоосыг хариуцсан алба байгуулж тодорхой хөрөнгүүдийг Эрдэнэт үйлдвэрээс төлөвлөж гаргаж эхэлсэн. За зардлын хувьд сая сүүлийн 5 жилийн хугацаанд бол 6 тэрбум төгрөгийн зардал гаргасан гэдэг зүйлээр бол яг өчигдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол Улсын сайд одоо амар ойсголын даргын зөвлөх амар хотоор ахлуулсан. За 3 яамны дэд сайд орсон, 2 аймгийн засаг дарга орсон. Ийм цагаан тоосыг бууруулах чиглэлээр ийм ажлын хэсэг байгуулагдсан байна. Энэ ажлын хэсгээр бас манай зүгээс тайлан тавьж хийх ажлынхаа төлөвлөгөөг бас танилцуулсан. За өмнө олон ажил хийжсэн энэ бас мэдээж арын замын маргаантай зүйл байдаг. Шууд хэлэхэд бол хамгийн одоо их хөрөнгө оруулалт шаардж байгаа боловч одоо үндсээр нэлээд энэ асуудлыг шийдвэрлэх хоёр аргачлалыг одоо Эрдэнэт үйлдвэр хоёр одоо шийдвэрийг танилцуулсан. Нэгдүгээрт хаягдлыг төрүүлэх технологиг хаягд өдрөлөх технологийн чиглэлээр санхүүжилтийг бол техник эдийн засгийн үндэслэл зураг төслийг бол 23 оны тендерт оруулад гүйцэтгэгч нь шалгараад явж байгаа. Хоёрдугаарт энэ хаягдлын аж ахуйг нүүлэхгүй эсвэл хаягдлын аж ахуйг тойр өргөн тойрон байж байгаа сурчлын бүсийг нүүлэхгүй гэдэг асуудал байна. За иргэдийн хөдөл нүүлгэн гэдэг бол энэ нэлээд хүндрэлтэй асуудал учраас бол хаягдлын аж ахуйга шинэ байшаал байршуулъя гэсэн шийдвэрийг одоо Эрдэнэт үйлдвэр гаргаад техникийн зөвлөлтөөр шийдээд за гурван хөвлөр дээр булган болон орхон аймгийн нутагт гурван хөвлөрийг ярилцж байгаа. Энэ асуудал дээр за энэ ажлын хэсэг булган аймгийн засаг дарга орхон аймгийн засаг даргад бол бас тодорхой үүргийг өгч байгаа. Тэгэхээр энэ хоёр шийдлийн хүрээнд бол бодиттой үр дүн гарна гэж үзэж байгаа. За зэс эрдэнэ хөв за 6 тэрбум орчим төгрөгийн зард гарсан гэд. За зэс эрдэнэ хөв компани хувьд бол сая Гамбатар сайд хэллээ. За Эрдэнэт үйлдвэр бол анхнаасаа эдгээр компанитай хийжсэн хилцлийн хүрээнд бүгдэрэн дээр нь 34% эзэмшнээр гэсэн байршуултаа явж байсан. Энэ ердөө сүлд өөрчлөгдсөн байр суурь биш.
Харин эдгээр компаниуд маань одоо сүүлд нь бол зарим нэгэн хуралдаан дээр 34% хүлээн зөвшөөрдөг, заримдаа зөвшөөрөхгүй болдог ийм асуудлууд бий. За Сэрдэнэв компани хувьд бол бас нэг зүгээр тодруулаад хэлэхэд бол энэ 24 мянган иргэн хувьцаатай гэдэг нь хувьцаат компани бол биш, анх удаа тэгж байгуулагдж байсан боловч л дараа нь энэ компани нь бол хязгаарлал өнөр хариуцлагатай компани болсон юм байна лээ. За 80 орчим хувийн премиум копер гэдэг компани эзэмшдэг юм байлаа. Үлдсэн одоо 20 орчим хувийг бол энэ Орхон аймгийн иргэд за хувьцаа биш байдлаар гэхдээ одоо гишүүнчлийн байдлаар бол эзэмшээж авч яддаг юм байлээ. За Улуурхан хөндөлтрийн яамнаас бол Ганбаатар сайдаас 2023 оны 4 сарын 5-ны өдөр бол овоолгуудыг ашиглах талаар тодорхой чиглэл өгсөн. Тийм учраас одоо Эрдэнэ хөндөлтөр бол засгийн газараас өгсөн чиглэлийн хүрээнд ажиллах болно. За баярлалаа.